Манай Отгонбаяр манай бүсчилсэн хөгжлийн бодлогын зөвлөх Отгонбаярын хувьд энэ байгуулалтан дээр маш их гарсан ийм аж ахуйн хүн. Манай бүс нутаг боомттой. Энэ боомтуудыг бид нар төмөр замаар холбох шаардлагатай. Тэгэхийн тулд бид нар Сүхбаатар аймгийн Бичгэдийн боомтыг Эриэн цавтай холбох энэ боломжийг хийх ёстой. Бид Чингис хотоо Бор өнөртэй хадуу Хочилтой авто замаар холбож Улихантай холбогдсоноор гурван улсын коридортой болох ёстой. Ингэснээр зүүн бүс нутгийн дотоодын нийт бүтээгдэхүүн хамгийн багадаа 3 дахин тэлнэ. Эдийн засаг 3 дахин тэлнэ гэсэн үг. Ажлын байр олон олноор нэмэгдэнэ. Тийм ч учраас төмөр замын олон төсөл дээр бас ажиллаж бүс нутгийн үндсэн хэмжээний бодлогыг тодорхойлцож энэ агуулга дээр олон олон чухал зүйлүүдийг хийхэд улс төрийн дэмжлэг болно гэж үзэж би Отгонбаярыг зүүн бүс нутагт нэр дэвших нь чухал гэж үзсэн юм. Тийм учраас манай бүсчилсэн хөгжлийн бодлогын зөвлөхөөр ажиллаж байгаа манай Отгонбаярыг манай хан хэнтийн нутгийнхан дэмжинэ гэдэгт итгэлтэй байгаа. Отгонбаяртаа амжилт хүсье. Ард түмний ялалт.